200 гаруймын айл өрөх өнгөрсөн өвөл сайжруулсан тул хэрэгэлсэн үүний үр дүнд агарын бохирдол 50% буурсан. Тэгвэл нийслэл хотын зүүн бүсийн сайжруулсан түвшний үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил өнөөдөр эхэллээ. Жилд 600 мянган тонн сайжруулсан шахмал түлш үйлдвэрлэн үйлдвэрийг ирэх 10 дугаар сард ашиглалт оруулахар төлөвлөж байна. Зүүн бүсийн сайжруулсан шахмал түлшний үйлдвэр зохицуулбар хэлбэрээр байгуулагдана. 8 шугамтай ажилчдын хотгон офисын барилгатай байх юм. Сард 52 мянган тонн сайжруулсан түлш үйлдвэрлэх хүчин чадалтай. Барилга устралтыг энэ сард эхэлж эхний ээлжийг 6 дугаар сард ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Үйлдвэрлэлийн гол ажлууд газар доор явахгүй учраас байгальд сөрөг нөлөөгүй юм байна. Мөн өхөрлөг хийвэлэн барилцалтуулагч бодисыг шинэ технологийн аргаар нэвтрүүлэхээр төлөвлөжээ. Газар доор байгууламж ихтэй гэдэг утгаараа бол одоо газар шорооны болон одоо усад барилгын ажлууд бол 9 сар гэхэд үндсэндээ дуусаад энтэй зэрэгцүүлээ тоногт хөрөмж өгсөлтийн ажлуудыг бол хийн. Шинэ суурьшиж, шинэ суурин үүсэж байгаа гэдэг одоо давуу талуудыг болно. А хүн дээр бэрхшээлийн хувьд бол мэдээж одоо өмнө гарсан туршлага дээр одоо алдаа тутагдгүй ажиллах юм ажлуудыг бол зохион байгуулж ажлыг болон сайжруулах тал дээр онцгой анхаарч гаргасан. Шинэ төрлийн барилцлагын судалгаа хийгээд нэмэлт материалын тусламжтайгаар бид нар нэг за хөхрийн агуулмжийг олон улсын дунджаас 2 дахин доошоо буюу 50 одоо 0.5% орчин болох дурсууд хийгдсэн. Үйлдвэрлэлийн хүчин чадлыг нэмэгдүүлснээр шахмал түлшний нөөц бүрдүүлэлт түгээлт зэрэгт хүндрэл гарахгүй юм. Гэр оролтын айлдрууд жилд 1.2 сая тонн түүхэн нүрс хэргэлдэг. Хоёр дахь сайжруулсан түлшний үйлдвэр ашиглалтанд орсноор 600 мянган тонноор нэмэгдэж жилдээ 1.2 сая тонн шахмал түлш үйлдвэрлэнэ гэсэн үг ээ. Тээвэрлэлтийн хувьд бас иргэдэд за аюулгүй за төмөр замаар бас тээвэрлэхийн боломжийг хангаж байгаагаараа бас онцлогтой байгаа. Агаарт жишээлбэл нунтаг одоо тоосон зүр үсэхгүй байх энэ одоо чиглэлийг бол барьж байгаа. Одоогийн шахмал түлшний үйлдвэрийн түүхийг Өмнөгов аймгийн Ухаан хотын урхагаас авт замаар тээвэрлэж байна. 5-7 зүүн баянгийн төмөр зам ашиглалтанд орсноор түүхийг төмөр замаар тээвэрлэх боломжтой болох юм а. Шинэ үйлдвэрийг дагаад төмөр замын нэмэлт бүтээн байгуулалтууд явагдах юм. Баян зөрлөгийг бол ачлтын өртөө болгоно. Жилдээ нэг сая гаруй тонн нүүрс энд очиж боловсруулагдаж Улаанбаатар хот мөн бусад хот суурин газруудад бол түгээгдэх ёстой. Тэгээ гол тээвэр нь бол төмөр замаар хийгдэнэ. Энэ өртөн дээр бол чи тээврийн ажил хийгддэг байсан. Мэдээж энэ том үйлдвэр баригдахад технологи өөрчлөгдөж энэ зөрлөг бол том ачлтын өртөө болно. Үйлдвэр ашиглалтанд орсноор 1000-1500 хүнийг ажлын байраар хангана. Үүнийгээ дагаад үйлдвэрлэл үйлчлэгээ өгжих бүрэн боломжтой. Учир нь 110 кВт-ийн цахилгаан дамжуулах агарын шугам давхар ашиглалтанд орно. Ямар ч хэлээ гэсэн бас налах дүүргэд барьж байгаа нь бол налах дүүргийн бас агарын бохирдлын асуудал хүндээснийг шийдэн нөгөө талаараас налах дүүргийн иргэдийн одоо бас нөгөө ажилгүйдийн асуудалд бас эргээр нөлөөлөх ийм боломж үүрдэнэ. Энд бол 110 дэд станцын бариад өгчих нь ингэснээр бол эрчим хүчний хангамжийн асуудлууд гэдэг энд бас дэд өчийн нэлээд ажлууд хийгдэнлээ төмөр зам мөн бас хар зам тавих юм ажлууд бас давхар хийгдээд явчихна. Өнгөрсөн үед нийслэлийн төвийн 6 дөргийн 600 мянган тонн түлшийг сөнгөн хайрхан дүүргэд байрлах сайжруулсан шахмал түлшний үйлдвэр дангаараа ангасан. Шинэ үйлдвэрийг бий болгосноор Гачуурд, Налайх, Багнуур, Багангаа зэрэг хотын төвөөс хол бүсийн айлдвархууд шахмал түлш хэрэглэх бүрэн боломжтой болж байна. Хамгийн гол нь чанартай хариуцлагатай цаг хугацаанд ашиглалтанд оруулахыг Монгол улсын ерөнхий сайд чиглэл өглөө. Ирэх жил бид нэг Улаанбаатар хотынхаа утааг дахиад багасгах гэж бодож байгаа. Энэ жил бол бид 50% багасгасан шүү дээ Улаанбаатар хотыг. Одоо энэ хоёр үйлдвэрийг ашиглалтанд оруулах чадвал бид Улаанбаатарын утааг дахиад 20-30% багасгах. Тэгээ зүүн бүсийн сайжруулсан шахмал түлшний үйлдвэрийг барих ажлыг одоо цаг хугацаанд нь чанартай сайн зохион байгуулах хэрэгтэй. Урд нь бид нэг одоо үйлдвэр бариад үдцсэн учраас одоо бидний туршлага байгаа. Ирэх өвлөөс нийслэлчүүд дортог бохирдол багтаа шахмал түлш хэрэглэж эхлэх нэ. Ингэснээр 2020-2021 онд Улаанбаатар хотын агарын бохирдол 70-80% буурна гэж тооцоолжээ. Коронавирусын цар тахалтай тэмцгээд дэмжлэг